Самбай цаана та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, Солонгос улсын Элсэн хотын Кентикс орноос та бүхэндээ мэдээлэл дамжуулж байна. Яг одоо Солонгос улсад Корей Робот Чемпионшип 2017 Солонгос улсын роботын үндэсний аварга шал оруулах тэмцээн явагдаж байна. За, Монгол улсаас төлөөлөөд шинэ нэрэн олон улсын лаборатори сургуулийн сурагчид маань хүрэлцэн ирсэн байгаа. Энэхүү тэмцээнд оролцохоор. За, энэхүү тэмцээний гол зорилго нь хүүхэд багчууд өсвөр насныханд маань бүтээл сэтгэлгээ хөгжүүлэх, мөн шинжлэх ухаанч танин мэдхүйн чиглэлээр бүхэл мэдээллийг дамжуулах зорилгоор энэхүү тэмцээнийг зохион байгуулж байгаа. За, роботын тэмцээний маань гол агуулга бол хүний одоо хийж чадахгүй байгаа байгалийн одоо гамшиг, бас тулгамдж буй асуудлыг роботын хүчээр тэр асуудлыг шийдвэрлэх зорилгоор энэхүү тэмцээний маань гол агуулга явагдаж байгаа юм байна. Тэгээ хүүхдүүд маань ч гэсэн энэхүү чиглэлээр маш олон судалгаа хийсэн байна. Ан амтан яаж одоо ямар нэгэн байдлаар үхэж, өргөдөж, хорогдож байгаа энэ асуудлыг шийдэхийн тулд робот бидэнд ямар ач холбогдолтой тусалж өгөх вэ гэдэг талаар маш олон сонирхолтой судалгаануудыг бас хийсэн байна. Энэ одоо судалгааныхаа үндсэндээ робото хийгээд мөн робот нь одоо батлагдаад маш сайн амжилттай бүтээгдэх юм болоод тэрхийн роботыг одоо үйлдвэрлэх хэмжээнд хүртэл хөгжүүлэх боломжтой байна. Ингээд өсвөр үеийн залуучууд, хүүхэд багчуудаа бүгдөө робот зохион бүтээгч, танин мэдхүйн чиглэлээр шинжлэх ухаанч болгон хөгжүүлэхэд энэхүү тэмцээн маань тусдын болж байгаа бид бүхэн эндээс харлаа. Ингээд тэмцээний үйл явцтай бүгдээрээ танилцъя. We are participating in this Korean Robot Championship for over 5 years, and our achievement is getting bigger every year. And this year we hope to get like 3 trophies. Our members is made out of from 7th grader students to 12th grader students, and they come with 2 robots that will participate in Animal Allies. Okay, okay. 네, 꿀벌과 돼지를 모두 챙기고 벨트에 도착했습니다. 네, 왔다 가졌지, 가졌지. 네, 경기 1분 남았습니다. 다음, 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 다음. 아직 1분 남았으니까 모두 차분히 경기를 준비해 주세요. 또 이렇게 또 신이른 어두운 쓴 라보터 소리만 근데 야물 저희들 훌쩍 있음에 야물 프로그램도 옆자가 왜 자 비드린 저희들 비드린 이렇게 또 아름다운 흑팀 모를 텐데 зургаан хоногийн хугацаатайгаар Солонгос улсад шинжлэх ухааны музейгээр аялах, танилцах, тэрийг олон улсын хичээлүүд дээр ашиглах болон Korean Robot Championship тэмцээнд амжилт үзүүлэх зорилготойгоор ирсэн байна. За, манай сургуулийн хувьд энэхүү Korean Robot Championship тэмцээнд 5 дахь жилдээ оролцож байна. Гэхдээ энэ жилийн баг маань дандаа эхний жилдээ оролцож байгаа хүүхдүүд байгаа. Бас би бас эхний жилдээ эндхүү тэмцээнд оролцохоор бага хариуцаад авч явж байна. Ингээд үзэж байгаа тэр амтан бас авраад ах шиг байна. Тэгээд яг ямар зорилго энэ роботын үйлслүүдийг, даалгаваруудыг биелүүлж байна? Тэр зорилго нь юу вэ? Зорилго нь юу вэ? Амтан аврах. Бас эсвэл нөгөө амтны үрэлэн байгаа шүү дээ. Цэнэр ахлаа бүх ажлыг тийм роботын зорилгоор хийхсэн. Зорилготой байна. Одоо тэгэхээр хүний хийж чадахгүй байгаа үйлслийг роботын тусламжтайгаар хийж тухайн амтныг аварна гэсэн үг үү? Тийм. Юуны ойлгож болох уу? Аа. Зэрэг дотор нь байршуулах, байршуулах гэсэн үг шүү дээ. Одоо сая жишээлбэл саяны тэр үйлдэлээр бол хичнээн үйл гарах хэрэгтэй байсан байна. Тэнгэр ойлцоо бараг үйлдэл гэвэл нэг нэлээд гарах байхаа бараг 20 гаруй тэгэл
Тэрлүү бас даалгавраар ороод явчихсан. 10 10 20 мөрөө. Тийм явчихсан юм. Энд бол өрсөлдөгч нар нилээх орж ирсэн байж тээ. Өрсөлдөгч одоо хүүхдүүдэд харж байхад хэр бэлтгэгдсэн бай. Энэ нүлийн сайн бэлтгэсэн л гэж боддог шээ. Тийм. Юугаараа бэлтсэн бай? Раптороо бас тэрсээ багийнхаараас тэр чигээр бас нүлээ их орж байгаа болохоор. Тийм. Би бол Раптыг заавалгүй үүсгэж одоо шахахгүй. Харин Раптыг одоо үүсгэхэд одоо ямар ямар одоо ашиг тусаагаар хаа зүр болж үзээрээ. Одоо маш олон ашигтай хүний ичдэхгүй юмуудыг хийж болох боломжтой Раптыг одоо бид нар сөхөө хичээж байгаа. Мэдээж энэ нэгэн юм Раптыг сургуулиуд их гоё байсан. Тэгээд бид нараас сурт авсан зүйлүүд нь бол одоо ян зүрийн Монгол улстай оруулах төхөөрөмжүүд тэгээд бас Раптыг материалууд байлаа. Мужээ Раптыг сургуулиудыг үзэхэд маш гоё санагддаг шээсэн. Тэгээд юу би одоо тэгээд нээзүүдтэй Раптор хичээлээр өлгөж чандаа. Энэ өнөөдрийн энэ тэмцээнээр энэ хүүхдүүдийг сайн хараад байгаад баяр ажиллах чадвар амар ихсэнээр манай монголчууд нөгөө ямар нэг урлагийн тэмцээнд орохоор дандаа ганцаарчсан төрлүүд ялдаа шүү дээ. Энэ бол гадаадын тэр тэмцээнээр баяр ажиллах юмар ерөөсөө тэр тодорч бодордгоо. Харин энэ 6 өдрийн аяллаар гэвэл энэ Солонгос улсын хөгжил төвшил бас энэ улсаас ер нь сурах зүйл их олон байна. Гадаасаа хараад байгаа бол хог хайдгүй зохион байгуулалттай цэвэр утаа багтай гоё. Өнөөдөр болохоор ингээд тэмцээн дээр амар их олон хүмүүсттэй. Тэгээд амар олон хүмүүс оролцсон юм байна. Тэгээд ингээд хоорондоо тэмдэг солилцаад ингээд маш олон юм тэмдэгтэй болсон. Тэгээд ер нь хүмүүсд нь аюу тийм аюустай тийм амар ийлдэй тийм хүмүүсд байт юм байна. Хүмүүсд тэр тэмдэг солил би бинт танилцсан айгүй гой сонс. Тэгээд бид нар дараа жил бол ярих юмаа сайн бэлтгэмээр юм шиг санагдсан да. Ярих юм ихлээр одоо энэ хүмүүс project буюу төсөл гэж ярьж байгаа шиг байна тийм ээ. Тэгээд ер нь Монголоос ирсэн шинэ нэр нь одоо олон улсын лаборатори сургуулийн баг хамт олон байна. Ямар шоу судалгаа төсөлийг одоо хийсэн бэ? Одоо Монгол Улаанбаатар утаа багсах талаар тийм төсөл боловсруулсан байна. Кэрэсэ дөнгөрсөй лагуугийн харьцаагаа тариамьон дөрвөн танга кэриго манчааны ингүе Монголи лагуусаа чөндө чүзэрэл хаги вийсэ нөтэн мэний чөм бугаги дээя дэндаго сэнгаги дэнэнга амьон лагуусыг мандэнэн кэ кичиниудаанэн лагуусыг үнэаго лагуусыг програмэл чанаосо сарами бугагачиил ирүүл су иннэн цогро лагу кисүрэ бэуго то икхиго андамьон 몽골이 나중에 그 추후에 세계에서 선도적으로 나갈 수 있는 로봇 국가가 되지 않을까 생각을 합니다. 더불어 몽골이 로봇에 좀 더 투자를 해야 된다고 생각을 하는 그런 제 생각을 가지고 있는데 그 이유는 굉장히 한국의 16배가 넘는 국토를 가지고 있음에도 인구는 16배가 적죠. 그러니까 이런 나라에서는 로봇이 인간이 할 수 있는 여러 가지 일을 대체를 한다면 예를 들어 양이나 말을 또는 낙타를 칠 때 로봇이 대신을 한다거나 아니면은 멀리 떨어져 있는 사람들을 서로 연결할 때 로봇이 대신을 해줄 수 있다면 몽골에서는 굉장히 필요한 이른바 적정 기술이 되지 않을까 생각을 합니다. 그래서 앞으로 몽골이 좀 더 로봇에 관심을 많이 가지고 또 몽골의 로봇 교육이 좀 더 활성화되어서 나중에 몽골 국가 발전에 중요한 기술과 중요한 인재를 로봇 분야에서 키워내고 배출할 수 있으면 좋겠습니다. 자, 몇 Монголоос 2017 оны Солонгосын ротын аврах шалгуулах тэмцээнд 5 туудага ингээ ирж оролцож байна. За Солонгос улс бол одоо энэ шинжлэх ухааны технологийн алалтыг хүүхд залуучуудынхаа одоо боловсрол хөгжилтөд уялдуулан хөгжүүлэх талаар одоо маш их юм хийж байгаа юм. Технологиор хөгжиж байгаа улс орнуудын нэг байна. За манай олон улсын сургуулиудын хувьд бол дэлхийн шилдэг сургуулиудад одоо улс орнд хэрэгтэй байгаа инженерийн чиглэлээр бүтээх салбар нарийн технологи эзэмссэн энэ чиглэлээр хүүхдүүдээ сурах юм одоо бодлого зорилготой сургууль. Тиймээс энэ чиглэлээр дэлхийд тэргүүлж байгаа улс орнуудын одоо сургалт тэмцээн үйл ажиллагаатаа бас үйл ажиллагаа уялдуулах зорилго тавьж ажилладаг. Энэ хүрээнд одоо дэлхийд тэргүүлж байгаа Япон, Солонгос, одоо Америк нэгдсэн улс гэх мэт энэ шинжлэх ухааны технологи руу хүч тавьж байгаа улсуудын туршлагаас судалж одоо тэмцээн уралдаанууд хүүхдүүдээ оролцуулахар ажиллаж байна. За энд бол ирээд зөвхөн тэмцээн гэлгүйгээр бас энэ тэмцээн уралдаанд оролцож
хүчээ сольхоос гадна Солонгосын шинжилгээний технологийн одоо музей тийм ээ. Яг энэ чиглэлийн Европт болон одоо сургуулиуд тэмн Солонгосын соёл онцлог тэгэд энэ чиглэлийн үйл ажиллагаанууд бас хүүхдүүдэд хамруулдаг байгаа. Энэ нь бол одоо олон улсад суралцахад хүүхдүүдэд маш сайн бэлтгэл болж өгдөг. Тухайлбал тухайн улс орны соёл нь юунд байдгийг, юуг их эрхэмлдэг, юунд их дургүй байдгийг, шинжилгээнийг яаж хөгжүүлж, яаж суралцаж байна гэдгийг бол одоо хүүхдүүд энд биеэр ирж ингэж оролцож авдаг. Энэ их чухал зүйл ээ. За бид нар Гочоны шинжилгээний технологийн музейд хүүхдүүдэд бас танилцуулсан байгаа. Энэ бол өөр хүүхдүүдийн одоо цэцэрлэг, сургууль, оюутан, насан туршид бүхэл насныхан зориулсан одоо музей гэхэр манайхан бол зөвхөн хардаг зүйл гэж ойлгодог. Гэтэл энэ бол өөр мэдлэг бүтээх, хийж барьж үзэх юм сонирхолтой орчмын хэлбэрээр бол музей тоноглож зориулж шинжилгээний туршилт үйл ажиллагааг явуулж байгаагаар их онцлог байгаа. За бид бас үүний жижигсгсэн хэлбэрийн сургууль дээр одоо science zone гэдэг нэг байгууллаад байгуулахар бас бэлтгэл явж байгаа. Байна. Мөн одоо шинжилгээний бусад одоо үйл ажиллагаануудтай танилцж байгаа. За мөн сууль отын яг Оробтын ахлах сургуульгаар нь тусгай одоо энэ сургууль дээр очсон байгаа. Энэ сургууль бол нийт хичээл нь одоо ихэн дийлэн хүүд нь болов уу гэхээр яг Оробтын тусгайлсан мэрэгжлийн хичээл үздэг ийм сургууль байгаа. За энэ сургуультай бас цааш хамтын ажиллагаа тогтоох одоо санамжчиг харилцан нөхцлөө тохиролцсон. Цаашдаа манай энэ олон улсын сургуулийн яг одоо инженерийн чиглэлээр суралцах хүсэлтэй 20 орчим хүүхэд 2 багшийг яг энэ Солонгосын Сөүл хотын Оробтын ахлах сургууль дээр ирж яг нарийн мэрэгжлийн бэлтгэл хийж туршлага судлах боломжоор нь Солонгосын талаас бүрдүүлэх. За мөн энэ Солонгосын сургуулийн сурагчдыг Монголд очиж одоо бас Монголын боловсрол соёлнуудын соёл одоо үйл ажиллагаатай танилцах боломжийг бүрдүүлэх талаар хамтран ажиллахаар тохирсон байгаа. Энэ Солонгосын энэ Оробтын аварга шалгуулах тэмцээнийг Солонгосын Фест гэдэг байгууллага зохион байгуулдаг. За эдний байгууллагын зорилго бол Feeling and Enjoying Science Technology гэсэн үгэнд овчлол буюу шинжилгээний технологиг илүү аз жаргалтайгаар яаж эзэмших вэ гэдэг рүү үйл ажиллагаагаа чиглүүлдэг юм байлээ. Тийм учраас тэмцээнийг бол нэг их тэмцэлдэх гэдэг утгаар нь биш илүү одоо туршлагаа солилцох тийм одоо шинжилгээний дуртай болох зорилготойгоор зохион байгуулдаг юм байна. Одоо энд орж байгаа хүүхдүүдийг харахад яг тэмцээний багийн хүүхдүүдээс гадна тэмцээнийг дэмжиж ирж байгаа эцэг эхчүүд, бусад хүүхдүүд маш олон янзын юм хүмүүс ирж байна. Энд 100 гаруй багийн одоо Солонгосын 1000 гаруй сурагчдаас гадна эцэг эх одоо бусад одоо энэ дэмжиж оролцож байгаа үзэж байгаа гэдэг ингээд маш их олон хүмүүс энэ Кинтекс-ийн ордонд цугласан байна. Тэгэд илүү их одоо шинжилгээний дуртай болохын тулд маш олон төрлийн одоо тэмцээнээсээ гадна тэр шинжилгээний судалгаа хийгээд тэрнийхээ танилцуулах ажлууд хамгийн гой төгсөлт одоо дизайн хэлбэртэй оролтууд бүтээсэн тухай за мөн өөрийнхөө одоо багийн танилцуулгыг бусдад хийгээд харилцан тэмдэг солилцоод ингээд туршлага түгээх гэх мэт ингээд зөвхөн тэмцээн гэлгүйгээр их олон талтай үйл ажиллагаар зохион байгуулж байгаа. Энэ нь бол үүгээр тэмцээн биш илүү туршлага хаваалцах шинжилгээний дуртай болох нэг төрлийн арга хэмжээ байна гэдэг нь бол харагдаж байна. За бид нар бол одоо сая 100 гаруй одоо багаас манай багийн одоо тэмцээнд оролцож байгаа зүйлт бол биднээс 50 орчим дээр нь одоо 50% нь бол одоо одоогийн байдлаар үзүүлэлт хийгээд байна. Одоо цаашдаа бас ингээд багийн ажил дуусаагүй байгаа. Ер нь бол ингээд энд жил болгон ирээд монголчуудын бас оролцож байгаа чансаа бол улам сайжирч байгаа. Тэгээд шууд оролцож тэмцээнхээс илүү дуршлага хаваалцаж яаж энэ одоо шинжилгээнд илүү хүүхдүүд дуртай болох уу? Яаж одоо энэ хийвэл илүү их амжилттай үр дүнтэй ур чадварын хүүхдүүд өгд юм бэ гэдэг энэ дуршлага хаваалцах үйл ажиллагаанд одоо оролцож суралцж байгаа гэх баяртай байна. Бид нар бол одоо 2017 оны 3 сард Монголын Оробтын аварга шалгуулах тэмцээний зохион байгуулалтын бүтэц ажлыг өгч байгаа Монголын Оробтын боловсролын нэгэнлэг. За энэ дэх шалгасан баг нь одоо Америкийн нэгдсэн улсад зохион байгуулалт бүтэцний аваргад одоо оролцохоор өнгөрсөн жил албан ёсны эрхийг аваад одоо ингээд бүтэц шатндаа явж байгаа. За энэ бүхэн бол цаашдаа бол бас Монгол улсад бас нэлээд боломж өгсөн ийм үйл ажиллагаа болно гэж одоо хэлж байгаа.